зэгтэй кофе үзэний нэвтрүүлэг ээлжид шинэ дугаар үзэгч та бүхэнд яг одоо хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр студид маань бэлэг оюу таласт компанимч баясгалан зочноор хүрэлцэн ирсэн байна. Ингээд танд өглөөний мэндийг хүлээе. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Өглөөний төргийа үзэгчтэй ч гэсэн өглөөний төргий. За баярлалаа. За тэгэхээр үзэгч олон маань бас бидний ширээн дээр байгаа зүйлсийг харж авах ойрд харагдаагүй тийм ээ. Өмнө бас харж байгаагүй магадгүй шинэ бүтээгдэхүүн гэж тааж харж иж магадгүй. Тэгэхээр хоёлаа өнөөдөр бас ямар бүтээгдэхүүний тухай ярих уу? Ямар орсон найрлагатай шилдэг бүтээгдэхүүн бас студид авчирсан бол. За бэлэг оюу талст компани оруулж ирж байгаа цуврал бүтээгдэхүүнүүд оруулж ирж байгаа. Тэгээд миний би энэ сайхан бара бүтээгдэхүүний талаар одоо үзэгчтэй хөрөх болсондоо бас их баяртай байна. Тэгээд хижми пептид тэгээд маш өндөр орсон найрлагтай пептидийн тухай болон мака гэдэг одоо дэлхий дээр байдаг алтартай одоо эмийн урмлуудын хаан хатан урмлуудын тухай ярина. За тэгэхээр ямар ч үзэгчт маань бол нэгэн гайхалтай шинэ бүтээгдэхүүн Монгол улсад бэлэг оюу талст компани маань хамт олон оруулж ирж байгаа юм байна гэдгийг мэдээж авсан баг. Тэгээд яг одоо ямар ичидтэй одоо яг хүний ямар одоо бие онцлог тохирсон те ийм зүйл вэ гэдгийг хойлоос дэлгэрүүлэн ярилцъя. За тийм тэгэхээр би бол аз жаргал судлаач хүн байна. Тэгээд хүний одоо би одоо эрүүл байна гэдэг бол хамгийн том аз жаргал. Тэгэхээр өнөөдөр эрүүл амьдарч одоо чанартай урт наслах тухай маш хэрэгддэг. Тэгэхээр эрүүл байх юм бол бүгдийг хийж чадна, бүтээж чадна, баяр хөөр, аз жаргалтай, тэнцвэртэй амьдарч чадна, урам зоригтой амьдарч чадна. Тэгэхээр өнөөдөр эрүүл мэндийн одоо ЭДИС, бодис солилцоог дэмжих хүчирхэг энэ бүтээгдэхүүнүүд бол орж ирж байна. За тэгэхээр үүнд бол одоогийн байдлаар бол хоёр бүтээгдэхүүн ороод ирсэн байна. За энэ нь болохоор нэг хижми пептид буюу хижми гэж далайн хүн орходой гэж нэрлэдэг бас одоо англиар бол CQ юм бай гэдэг. А юугаар болохоор Орос Морскоя Гурец гэдэг. Хилтэй устай усуд бол бас интернетээс хайгаад үзэж болно. За ийм гайхалтай бүтээгдэхүүн орж ирж байгаа. За энэ хижми пептид мэн болоод ирэхлээр үндсэндээ дөрвөн төрлийн орсон арилгатай байна. Тэг нэг нь болохоор нөгөө хижми буюу далайн хүн орходой. Хоёр дахь нь болохоор газрын хүн орходой буюу газрын хүрсөөс 4000 м дурагдаг. Нөгөө бидний мэддэг хаан хүн орходой. За урд бүтээгдэхүүн далайн хяса, дөрөвт орц найрлага нь болохоор юу вэ? Үхрийн яс гэсэн энэ пептидүүдийг одоо хятад байдаг хоёр хон үйлдвэр байгаа. Тэр нь болохоор 180 дальтон буюу маш их нарийсаг жижигэлсэн пептид гэсэн үг. Одоо 180-аас доош байгаа пептид ер нь байхгүй. Дэлхийд дээр бол хамгийн ер нь 3000, 2500, 1000, 1500, 500 энэ гэсэн тэр пептидүүд сайн байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ өшөө бүр хамгийн жижигхэн юм одо нэгжээр орж ирж байгаа. Эсрүү тэр ДНК бөөмийг засах засварлах чадвартай юм бивтэд орж ирж байна. Одоо яг орсон найрлагын дөрвөн гол орсон найрлаг байна л да. Эдгэрийг сонсох юм бол яг одоо нөгөө хүн төрлөختөн одоо ялангуяа солонгосчууд хүртэл одоо хүн орохдаг маш ихээр хэрэглэдгийг одоо монголчууд маань бас одоо сүлийг түгээмэл хэрэглэдэг болсон. Тэгээд дээрээс нь үхрийн ясны пептид гэж юм. Тэгээд далайн хясаа гэхээр бас их сонир санагдж байна. Далайн хясаа нь яг одоо ямар гол орсон найрлаг гэдэг юм. Далайн хясаа далайн хижми гэсэн хоёр одоо далайгаас хоёр бүтээгдэхүүн, газраас хоёр бүтээгдэхүүн байна. Тэгэхээр далайн хясаа бол нялцгай биетэй бас юм маш их кальций эрдэс бодистой юм бүтээгдэхүүн байна. За энэ дотроос хижми буюу энэ хижми пептид гэдэг маань болохоор хижми гэдэг бол далайн өргөс тэмх буюу олон төрлийн хижми байдгаас юм өргөстэй хижми байгаа. Хижми гэдэг өргөстэй юм далайн оо амтан байна. Тэгэхээр энэ нь болохоор глот үри гэдэг тийм бүлгийн одоо амтан байна. За энэ хижмийн өөр хамгийн гайхалтай. Далайн хясаа мэдээж үнэтэй бүтээгдэхүүн. Гур хамгийн үнэтэй орц найрлага нь болохоор энэ хижми байгаа. Хижми нь болоод ирэхлээр яадаг вэ гэхээр одоо бас урд очиж би хичээл сургалтанд орсон. Түүнээс гадна өөрөө бас интернетээс хөөмж судалж маш олон материалуудаас бас судалгаа авч үзлээ. 440-аас 600 сая жилийн өмнө гэж байгаа юм. Бүр үсэд ингээд отоо хөөрөөд байж байгаа юм мундаг амтан байна. За тэгэнгүүтээ энэ нь болохоор яа гэвэл тэгэхээр ерөөсөө их л элдвтэй амт юм байна. За генесийн номонд хоёр удаа орсон байна. А яаж хоёр удаа орсон гэхэлэр хижми гэдэг чим жижигхэн одоо өргөстэй юм өгөрцөй те өргөс тэмх шиг юм байна. Тэгэхээр энэ нь болохоор энийг ингээд татаа сунгахлаар хаашаашаа 1 м сундаг гинэ. Өргөс хүчтэйсэн те. Энэгээр генесийн номонд орсон байна. За нөгөөт нь болохоор ингээд 3 хуваахад 3 салаад үрччихдэг. Одоо ингээм томор одоо өөрийгөө нөхөс сэргээх чадвараар генесийн номонд орсон. Тэгэхээр байхгүй гэдэг утгаараа. Тэгэхээр энэ ийм
мундаг одоо бүтээгдэхүүн байна. За тэгээд 25 төрлийн ур чадвартай байх нь шүү дээ энэ хүн амьтанд. Жишээлбэл энэ хижмийн 100% эко тусгаа аргаар хатаадаг байх нь байна. За тэгээд 100% эрдэс ус витамин хэмжээ хадгалдаг. За маш сонирхолтой нь шавар иддэг амьтан гинэ. Илс иддэг амьтан гинэ. Тэгээд илс идэнгүүтээ өөрө боловсруулцдаг. Илсийг идэж боловсруулна. За биед нь төмөр игээд тавьчлаа төмрийг хайлуулцдаг гинэ. Өөрөөр хэлбэл хайлуулдаг тэр ферментүүд өөрөөс үйлдвэрлэдэг байх нэ. За энэ фермент бидэрт ямар хэрэгтэй вэ? Бидний нөө судсын хааныг цэвэрлэх, нөгөө өөх тосыг чинь хайлуулах, бүлэн хайлуулах, өвчтөе бохирдсон эд эсийг цэвэрлж одоо устгахтаа гаргууд байх нь. За тэгвэл н одоо энэ юу хаашааш 1 метр сунж байгаа тэр чадвар нь ягаад хэрэгтэй вэ гэхээр нөгөө бид нар чинь нөгөө коллагений тутагталтаар тогшрол явагдаад байна гэдэг шүү дээ. Тэгэхээр нөгөө арьс ус унждаг ч юм уу, судасны хаан ундах ч юм уу, ус ундах ч юм уу. Тэгээ ер нь гэл арьс ус нь ингээд сулраад урчигэл харчгаал хөшрөөд ирэхлээр ч юм уус нэг юм сонь юм болчихдог шүү дээ тий. Тэгэхээр энэ маань нөгөө нэг коллагений нийлэгчлэлт, коллагений тутамшилсаа гадна нийлэгчлэлт маань байхгүй болж байна. Тэгвэл энэ хижмээ гэдэгтлэр тэр чигээрээ тийм хүндэр чадвартай хаашаашаа сундаг юм болохоор чинь энийг хэрэглэхээр нөгөө л ус за ус хумус тэр нүүрний арьс биеийн арьсаас гадна коллаген байдаг хэсэг болгонд хэрэгтэй. За хамгийн их байгаа хэсэг нь яс булчингийн хэсэг байгаа тийм. Булчингийн төгсөлд байгаа тэр юмнууд булчингийн төгсөл болон булчин ингээд одоо булчин ширх болгоныг ингээд хамгаалж байгаа. Тэгэл энэ коллаген байхгүй эсч гэж ялгал да. Тэр болгонд бол хэрэгтэй. Тэгэхээр үе мөч биеийн тамирын усууд бол маш хэрэгэлдэг байх нь байна. За түүнчлэн энэ хижмээ маань өөрөө гермафродит буюу хоёр бэлэг хэрэгтэнтэй, хос бэлэг хэрэгтэнтэй амтан байгаа. Тэгэхээр өөрөө өөрөөсөө одоо нөгөө хэлддэг тийм одоо төрлийн амтан ургамал нэг төрлийн ургамал нэг төрлийн амтан болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маань болохоор яадаг вэ гэхээр нөгөө маш их үрийн шингэн боловсруулж шүү дээ. Эрэгтэй ч эмэгтэй ч. Тэгэхээр бүх эрэгтэй эмэгтэй одоо гормоныг тэнцвэржүүлэхэд уухад маш их сайн. За цэвэршлийн насныхан байж гэн одоо хүм болголт олгоод дараалан дум насаас дээш бол төрөв булчирхааны асуудал ярьж гэн цэвэршилт ярьж гэн энэ болгонд хэрэгтэй байх нь байна. За тэгээд нөгөө байгалийн далайн хаан ургамал далайн 8 эрдний нэг буюу далайн алтан хижмэ гэдэг бүр юм алдартай юм байна. Тэгэхээр энэ хятад одоо солонгос япончууд бол энэ хижмэд өөр маш их хайртай. Юу ч хижмэл гэдэг тийм их алдартай юм байна шүү дээ. Тэгэд энэ бүтээгдэхүүн маань болоод ирэхлээр залууч болж ирүүлжүүлэх нэ доктортой тууштай авах юм бол одоо эд ис юм залуужуулж ягт бол тийм их гормон одоо өрийн шингэнийг давхаргуулж идэг учраас энэ эрэгтэй эмэгтэй гормоны удаг учраас хүмүүс залуу байна. Одоо нэг гормоны тутагталт орлого аявах ярьдээ шээ. Тийм тэгэхээр энэ юм. За тэгээд нөгөө газрын хүн орход байм нь болохоор далайн төвшнгөөс 400 м дурж идэг. Одоо манай юунд Атхан ингэ дургаж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм баг төвшөнд дургаж яддаг болохоор энэ хоёр болохоор нэг нь далайн тэр доор амт амьдарч шүү дээ. Энэ хоёр хоёулаа хосоод ирэхээр яах вэ гэхээр ин янг тэнцвэл юм. Ер нь тэр газрын хуу орход ч юм халуун чанарын юм биш үү дээ. А тэгвэл энэ бас хөвтөн ин янг тэнцвэржүүлж процесс ойсоо тэнцвэржүүлж өгч гээ. За далайн хясаа болоод ирэхээр эрдэс ус витамин тэр коллаген бас л одоо юу. За тэгээ манай өхрийн яс гэхэлэр ч угсаа тэр чинь кальц эрдэс ус цаган гэж байна. За 50 гаруй төрлийн хижмийн мэн өөрөө дан хижмийн мэн өөрөө 50 гаруй төрлийн эрдэс ус витамин дижэл, полисахаридууд, за антиоксидантууд. За антиоксидант чанар гэдэг нь бас дутдахгүй болохгүй. Одоо эсээ өөрийг хамгаалах чадвар маш хөндөртэй. За үүний нэг тод жишээ бол ерөөсө бактери вирусээр өвддөг амьтан гинэ. Оо за. Ерөөсө ямар ч амьтан нэг өвдсөн байдэн шүү дээ. Тэр үед далайн өвчин үүслэх гин загас инглээл гин халимууд өвдөд эрэг дээр хаягдчихлээ гин гээл бид нар мэддэн шүү дээ. Тэгвэл нэ энэ өвддөг амьтан гинэ. Тэгэхээр гадны нөгөө бактери вирус ерөөсө хүлээж авдаггүй учраас маш их тархлаа сайжруулж яадаг, эд эсээ хамгаалж яадаг ийм орц нарилга юм байна. Тэгэхээр энэ нь бол бид нар тархлаа сайжруулах, эд эсээ хамгаалахад маш их тустай. Ийм одоо байна. За тэгээд өөрөө нөө илсэддэг учраас тэр чигээр эрдэс бодсон. А бас далайн бүтээгдэхүүн учраас йодтой. За йод гэдэг нь бол байгалийн йод. Бид нар бол нөө далайгаас хол амьдрэх учраас бас нэг мундаг юм чи ярьжсэн, юу гэж ярьжсэн гэхэлэр одоо хүмүүс нь янз янз өвчин туслаа гэдээ яриад байгаа юм а бүгд йодын дутагдалштай гэсэн байна. Аа за ха. Натурал нь йод, тэгээд байгалийн йодын дутагдалштай гэж. Тэгэхээр нөө байгалийн йодоо нөхөм нь хүм болгоны хэрэгцээ. Тэгэхээр энэ байгалийн йодыг хэрэглэж ирэх нь бамбайтай төрөл бүрийн бамбай өвчин, дотоош хөрлийн булчирхааны өвчтэй хүмүүст их тустай. Ер нь их л гайхалтай бүтээгдэхүүн дээ. Тэгээд олон төрөл
одоо тэжээлэг чанараар бол маш өндөр. За энэ одоо их мөхтөд төрхтэй бол судж чинь. Дотор эн чинь бас өргөс хэжмийн дотроо бас нэгдүгээр сорт энэ гэдээ байт юм байна. Бүр хамгийн мундаг сорт нь бүр дуудлага худалдаагаар зарагддаг. Цагаан хэжмигээ тэр нь болоо бүр шаттай дуудлага худалдаагаар 1 кг штэй хатаас нь л таадаг тий. 3 сая 300 мянган янз өрч идэг юм. Алтартай одоо хүмүүс нас ахлаарэ өвчтэй болохлаарэ ялангуяа хор давтрыг сэргэдэг антиксид ам чанараараа тэгээ хор давтртаа боллоо гингүүтэл ерөөсө хичмийг л бүгд идж ууж яадаг эсээ хамгаалах гэж залуугаар нь хадгалах гэж нөхөн сэргээх гэж шарх соринд маш сайн байна яг гэх юм бол нөгөө нөхөн төлжүүлэх чадвар өндөртэй учраас гих мэдчлэнгийн юм гайхалтай сайхан бүтээгдэхүүн байгаа за тэгээд энэний орц нарилга бол үнэхээр гайхалтай за тэгээд бие хамгаалах чадвар нэг сони юм байна одоо энэ их сонио энэ хүн ер нь амьдралтай юм сурч дуусахгүй юм дайр одоо чинь юм гоё сайн амт юм болохоор заасан тэр дайраад идэв штэ тэгэхээр л одоо дайсан өөрөг нь идэхэд дотлож байгаа юм байх юм бол зүрхээ гаргаад өчтдг гин тэг зүрхгүй амьдраад идэх гин тэг амьд яваа амьд яваа тэгээ өөрөө зүрхээ ургаад өхөд ургалчдаг бүр ийм ичэддтэй юм шиг им одоо байт юм хичми чин за дээрэс нь болохоор энэ бас нэг онцлогтой юм нь болохоор мука полисахарид очоод сахар хүмүүс тусах сайн манад одоо сахар хүмүүс их байдаг сахар хүмүүс бас их сайн байна одоо тэр сахарыг нь доктортой сахарыг бий болгоод ирэхлээр нөгөө инсулиний гаралтыг сайжруулж өгдөг за ийм байна за глицин таурин гэдээ маш 18 төрлийн амин хүчил орлуулдаг амин хүчлүүдийг хэрэглэх нь байна. За тэгээд энэ бас нэг мундаг чанар нь мэдрэмхий чанар мэдрэлийн. За энэ яадаг вэ гэхэл нөгөө өөрөөр хэлбэл далайн доор 20 м-ийн доор амьдраад байгаа шүү дээ. Тэнгүүд гадаа ингээд тэнгэр дугарж ихтэл мэдрэл тэр чи 20 м-ийн доор усан дор доо гадаа тэнгэр дугарны хамаагүй ч юм юм шиг ботход надад бол хамаагүй юм аахгүй би далайн 20 м-ийн доор агавал тэгэхэд тэр чинь бол ингээд тэр аюул замлыг ойлгонгуудаа хатан дагуур орж ногддаг гинэ. Тэгэхээр чулуун молооны завсраар орох гэхэл өөрийгөө хайлуулад бүр ингээд бүр нонжгоо олгож агаад орчоо санаа хэлбэр ороод бүт хатурчдаг. Бүр хувирах чадвар өндөртө өнгөө хувиргадаг гин олон янзын өнгө байдаг гин. За ийм мундаг бүтээгдэхүүний одоо энэ орц найрлагыг тэр чигт нь хэрэглэх нэ. Тэ тэр чинь 100% хадгалах технологиор одоо энэ бүх юмнууд нь 100% хадгалагдсан гин ахиж бэлтгэ болгож хөрөж оож байгаа учраас эрүүл мэндэд энэ тустай ийм сайхан бүтээгдэхүүн орж ирч байгаа. Сансаад хахад баг ич читийн гэмэр чимшиг их сонин зүйл байдаг юм байна тийм ээ хижми гэдэг маань өөрөө тийм байна аа. Тэгээ одоо л энэ бүтээгдэхүүнийг эргэтэй эмхтэй хүүс харгалзахгүй яг бүгд л хэрэглэх боломжтой шүү дээ. За энэ дээр бас нэг яг хэрэглэх супер хүнс гэж явдаг. Эрүүл мэндийн супер хүнс гэж явдаг. За аа. Одоо энэ мэддэг усууч юм бол одоо энийг л идэвэл бүх юмд сайн гэж ойлгож байгаа нэг юм нэг дор бөөнөр байгаа учраас тэгээ эн чин гайхамшигтай гэдэг нэрг байхгүй яа гэх юм бол 600 саяас 400 сая жилийн өмнө гээд хоёр би баримт уншсан байхгүй тэгэхээр ийм олон жилийн өмнө одоо амьдарч ирсэн одоо хүртэл амьдраа байж байгаа гэхэлэр чим гайхалтай за тэгээд дээр нь болохоор энэ хооронд юу болоод өнгөрсөн байх гэхэлэр өлөг гөрөл би болоод өнгө устсан байхгүй өлөг гөрөл гэдэг амьт нь би болоод 250 сая жилийн өмнө ч юм уу байж гаад тэгээ нэг 60-70 сая жилийн өмнө ч юм уу устсан юм билээ шүү дээ. Тэр хорон дөрөнд бүр тэг өлөг гөрөл алга болгоод байж гэхдээ энэ байж лээ. Би тэгээд бүр энэ уншаад энэ одоо дэлхийн устсан гэсэн энэ аягүй л гадаар байж байгаа юм байна даа гэд бодсон. За тэгээд дээрэс нь энэ дээр болохоор бас нэг мундаг орсон нарилга байгаа нь юу гэхээр нөгөө өөрөөсөө тийм глотури гэд юу бас өөрийгөө хамгаалах тийм хор маяг юм гаргадаг юм хүнд бол ямар ч хоргүй тэр нь болохоор зүрхний гликозид гэж зүрхний булчин сайжруулах зүрхний өвчтэй хүмүүст нэн тустай зүрхний булчингийн сулрал гэж ярьж байдаг шүү дээ тийм хүмүүст нэн тустай бас юм гаргадаг тэгээ булчин шөрмөс юм маш сайн за ийм л гайхалтай ингээд угаад тахлаэр ер нь бол одоо яахгүй байх за тэгээ сапонин гэдэг бас хүмүүс болгоом мэддэг сапонин ихтэй сапонин нь болоод ирэхлээр саван гэсэн үг юм байлээ тэгээ саван буюу сапонин би организмын тэр өгсөн эдэс бохирдсан зүйлүүдийг цэвэрлж идэг ийм орс найрлаг өндөр учраас тэргээр нь хор тавтар антиоксидант чадраар нь хор тавтарт хэрэгэлдэг. Дээрээс нь одоо нөгөө нэг нөхөн сэргийж эрүүл эдэсийг нөхөн сэргийдэг чадраар нь залуужуулж эрүүлжилж идэг гэдэг юм ерөөсөө ийм гайхалтай бүтээгдэхүүн байгаа. За хүн орходоо хувьд бол мэдээч хэрэг нөгөө тархан цацтай амт шүү дээ тий улаан өмнөд орцсон юм амтан. Тэгэхээр энэ болохоор нөгөө би организм архам хур ядарга. За тэгээ тэр нөгөө
энд нэг сони юм байгаа. Бас айгүй олонгой явсан арилгатаас бас байгалийн мөнгө гэдэг юм л дээ. Мөнгөний байрлалтай байдаг нэг сонирхолтой санагдсан. За тэгээд энэ пептидүүд маань болохоор ямар хүмүүс одоо хэрэглэх зохистой байна гэхэлэр арх хур ядаргаатай. Ингээд ерөөс нь юм ядраад байдаг хүмүүс. За тэгээд шимт жилийн доройдолтой, элдв өрөөсөлт өвчтэй юм хүмүүс. Тэгээд амьдралын чанараа сайжруулах, урт удаан наслах, залууж, эрүүлж, эрүү сайхан амьдралаа чанартай болгоё гэсэн юм хүмүүс талайг зохимжтой бүтээгдэхүүн. Саартай хүмүүс, бамбайтай хүмүүс. Тийм ээ. Ер нь бол ямар төрлийн өвчтэй ч байсан, за ямар нэгэн одоо өвчлөөс сэргийлж одоо уухч бүрэн боломжтой юм бүтээгдэхүүн байна. Өвчин сэргийлэх маш сайн бүтээгдэхүүн. Одоо энэ хүү том хайрцагтай салгалтай л харагдчлаа юм да. Тэгээд дотроо хэдэн ширхэг баг. За энэ дотроо болохоор яаж уух уу? 16 ширхэгтэй байгаа. Тэгээд 10 грамтай боёо нэгтээ ингээд 160 грам. Тэгээд за өглөө орой уугаад явж хат болж байгаа. Ер нь бол хичнээн сар уух уу? Одоо хүн өөрийгөө бас мэдээж ажиглана шүү дээ. Ер нь бол 3 сар, 6 сар гэвэл нэг 6 сар уух, нэг жил уухад бол хүн ингээд нас нь 20 насаар залуучих жишээ тий. Урьдчилан сэргийлэх дооз ярьж шүү дээ. Тэгээд өдөр тутмын дооз. А мэдээж хэрэг илүү өвчтэй, илүү цэвэрлэгээ хэрэгтэй, илүү одоо эдсийн нөхөн сэргийлэх шаардлагатай, илүү их гэмтэлтэй, илүү өндөр настай бол дооз нь нэмэгдсэн маш сайн байдаг. Бэлтгэж ер нь өөрөө тийм. Тий. Исмэн өөрөө гимтээд, исмэн өөрөө бохирдоод, өрөвсөд архаг өрөвсөлтөй болоод, эргэшгүй өөрчлөлтөнд ороод засвар авах болчдөг. Одоо машинаар бол засвар авахгүй машин болчдөг. Тэгэхээр өнөөдөр засвар авж байгаа дээр нь нөхөн сэргээж болж байгаа дээр нь эдсээ залуу гарна хадгалах тухай асуудал яригдчихэйн. За Солонгос бол би 2018 коронавирус өмнө явж байхад бол тэнд хүмүүс хэсэг юм ярьсан бэби зун гэдэг. Тэгээ бэби зун гэж юу хэлж байгаа вэ гэдгсэн чинь өнөөдөр 60 настай хүн 20 настай юм шиг харагдаж болно, ирч хүчтэй амьдарч болох зүйл үүлээ. Ингиж их эрдэс бас витамин тэжээлийн хөгжил явагдаж байна. Биотехнологи хөгжиж байна. Дээрээс нь гоо сайхны бүтээгдэхүүнүүд, гоо сайхны одоо төрөл бүрийн хагалгаач гэдэг юм уу. Маш их хөгжөөд хүн өөрөө өөртөө таалагдах хэрэгтэй гэдэг ааштай эхлэх тий. Тэгээ тэр талаар бол аюу мундаг багс юм лээ. Өөртөө таалагдчих амьдрал чанартай. Эмэгтэй хүмүүс ч ингэж гоёд байдаг шиг эхлээд өөртөө таалагдах гэдэг юм биш үү? Тийм. Тэгээд энэ зөүлүүд бол хөгжиж байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн бол одоо ингэж биотехнологийн 100 ойрцоо учраас бүр молекул, нано молекулын түвшинд ажиллаж байгаа. Нано технологийн түвшинд ажиллаж байгаа учраас үнэхээр зүү зүйлийг л одоо олж эдэсээ тэжээж чадах юм бол чанартай, эрүүл сарвал ирч хүчтэй. Тэгээд одоо бол 60 насыг би мэддэг болсон. Аа 60 та бол хүн гоё яж болох юм байна гэнгээ бодож исэн чинь одоо ингээд интернетээр би дандаа юм гоё юмнууд тагдаг. Тэгэнгүүт чи бөө зуу тайлгын эртэлг нь ямар 93 настай хүн усан спорт рекорд тогтоолоо гэвэл тэгээд 70 настай хүмүүс чи яасан гоё болцсон юм бэ? Бүр 60 цайшаа. 70 настай хүмүүс чи бүр ямар гоё бүжиг бүжиглээ зааж ийн одоо манад тэ тэгэл гадаад чи 70 настай хүмүүс гээд гсэн чи фитнес мэдээсээ яваад 40 гарч байгаа хүн шиг л байж байгаа. Тэгээд тэр хүмүүс бол би зүв зүгээр яж аад ингэж тийм байгаа юм биш юм байна. Энэ хүмүүс бол өөртөө маш их харалтай байж байгаа тийм бүтээгдэхүүн. За тэгэл яг. Тэгэхээр мэдээж бэлэг оюу тас компанийн хувьд за ингээл яг одоо альбиасаар энэ хүү бүтээгдэхүүнүүдээ борлуулад эхэлж байгаа юм байна тийм ээ. Тэгээд мэдээж хэрэг үзэгч хүмүүс маань бас дэлгэцэн доор гарч байгаа усны дугаараар хандаж бас илүү дэлгэрэнгүйг авч яг ямар хүн тохиромжтой одоо би ийм өвчтэй хэрэглэхэд болох уу гэж мэдээж хүмүүс маань нөгөө өөрсдөө ярьж иж баталгааж болж иж авах сонголтоо гэдэг тийм ээ. Тэгэхээр тэгж холбогдох байх гэж бодож байна. Тэгээд үзэгчт маань харж байвал бас яг нэг хар савлгаа тийж жижиг бүтээгдэхүүн бас байгаа. Энэ тухайс хойлоо ярилцлага дуусахаас өмнө танилцуулъя гэж бодож байна. За энэ бол мака бүтээгдэхүүн байгаа. За мака маань бол өөрөхлөрэ басны хүн орход байгаа. За энэ болохоор Перу улсын мака буюу хүн орход хатан урмал гэж явт юм байна. За тэгээ энэ болохоор ерөөхдөө одоо бэлгийн чалах тамир сайжруулах, амьдралын эрч хүчийг нэмэх, амьдралын урам зориг баяр хөөрийг нэмэх ийм бүтээгдэхүүн байгаа. За энэ болохоор хаанаас гаралтай вэ? 2000 жил Перу улс өөрсдөө тарьсан байдаг юм байна. За тэнд Перуд нэг ямаа байдаг гинэ их сони үлгэр шиг. Тэр ямаа нь яасан бэ гэсэн чинь яг юм бэлгийн чалах сайтай гинэ. Тэгээд их мундаг тэгсэн чинь тэр ямааных нь махинэдэд байгаа Перу улсууд чинь бас ээр юмгүй л бэлгийн чалах сайтай байна гин. Тэгээд энэ одоо ямаг тэр Перу улсууд чинь судалсан ба шүү 2000 жил өмнөс энэ одоо юу хийдэд ийм одоо бэлгийн чадвартай байгаад байна гэд энэ бидэрт бас нөлөөлөд байна гэд ингээд үзсэн чинь энэ байца манжингийн төрлийн урмал орд юм бэлээ. Ийм урмал яг ингээд манжин байгаа байхгүй. Үндэс түүжтэй нөгөө ямаа ч ингээд үндэс түүжтэй гэдэг шүү. Тэгээд тийм үндэс байгаа. Тэгээд тэрийг ингээд түүжтэй тийм болчихлоо гэхэлэр бас нутгшуулаад тарьдгийм байх. Тий. Тэгээд энийг ингээд хэрэглээд за энэ болохоор нөгөө үндсэн хэд хэдэн үйлчлэгтэй байгаагаас нэг нь мэдээж бэлгийн чалах тамир сайжрах хэрэгтэй. За ялангуяа дунд насныхын түүнээс тийш мөнд бас ажил амьдралын стрессээс бол залуу усчсан одоо тийм бэлгийн сонирхолтой болж байна. Одоо энэ дэлхийн бас нэг асуудалд орж байгаа юм бол Америкд ирж шít.
манай одоо залуучууд секс хийх байжлаа, ер нь гэрлэх байжлаа гэдэг. Одоо солонгосууд, манай солонгосууд төрхөө байжлаа, гэрлэхээ байжлаа гэдэг. Хүүхэд гаргадаг нь бол маш их зардалтай гэдэг айцсан. Айж байгаа усуд бүр юу яасан бэлгийн шалгалт амир. Стресс бол бэлгийн одоо шалгалт дуршлыг бол буулгаж байгаа. За тэгээ энэ бол эрүүл одоо бэлгийн амьдралын тухай ярьж байна энэ чууны хувьд. Тэгэхээр өнөөдөр гэр бүл хосын жор те хүмүүс маань эрүүл бэлгийн харилцаатай байх ёстой. Насандаа тохирсон гэр бүлийн харилцааг тотно болгоно. За дээрэс нь амьдралын ирчүүч энэ нөө амьдрал байх л ёстой зүйл хэвийн үзэгдэл байдаг учраас энийг хэвийн зохистой орно. Хүн хоолндоо л анхаарал өдрийн 3 хоол анхаарахаас гадна бас гэр бүлийн хосууд бэлгийн эрүүл амьдрал насандаа анхаахын дэдэс сурч байгаад бол 80 настай хүн сардаа нэг удаа бэлгийн харилцаанд ордог гэдэг. Бид нар хүүхдүүд 22-той оюутнууд багшаа тэгээ сардаа нэг удаа 80 настай хүн харилцаанд орох ёстой мөн гэсэн чинь ингээд маш гайхажсэн бид нар. Тэгэхээр өнөөдөр 80 настай хүн сардаа нэг удаа бэлгийн харилцаанд орохыг хэвий үзэгдэл гэж байна. Залуучууд бол 7 хоногт одоо 20-25 насныхан бол 5 удаа. Тэгээ дунд насныхан 2-оос 7 хоногт нь 2-оос 3 удаа. За тэгээ 50-60 хүмүүс бол 7 хоногт нь 1 удаа ч юм уу тийм ингээд юм бол 2-оос 1-ээс 2 удаа ч юм уу. Ингээд энэ бэлгийн харилцаа нь хэвийн байж амьдралын өсөх чанартай, урамтай, зоригтой, эрчтэй хүчтэй өрнөдөг байгаа. Тэгэхээр өнөөдөр би өгшөрсөн юм чинь энэ надад хамаагүй гэх юм бол та амьдралдаа байх ёстой зүйлээс одоо сайн дураараа таталдж байна гэх юм уу. А тэр бол одоо хэвийн үзэгдэл биш. Хэвийн байж бүх юм одоо нөгөө ажиглагч юу гэхэл бүх юм балансанда байх гэдэг байгаа тийм. Бүх юм нөгөө нэг зохистой хэмжээгээр байх ёстой. Тэр үндслээрээ бол энэ хэвийн үзэгдэл байх ёстой ба. За тэгээд энэ Америкууч тэр, Японууч тэр одоо энэ солонгосууч тэр санаа зовоод эхэлсэн байгаа. Том сэдв. Тэгэхээр өнөөдөр энэ бэлгийн харилцаа маань хэвийн байж, гэр бүлийн харилцаа маань доктортой сайхан, тэгээ хой хүн өөрөө амьдралын урам зохитой, эрчтэй хүчтэй ингээд байх одоо тусалсан юм сайхан бүтээгдэхүүн байгаа. За тэгээ энэ болохоор 36 хоногийн хэрэглээ байгаа. Оноо 3-аас 3 хоног тутамд хэрэглээд ингээд дуугаад явна. Шахмалаар юм уу те? Тийм, хилэн дараа уусгаад. Тэгээ бас их сайхан бүтээгдэхүүн, бас залуужиж, эрүүлж, гэрчвчтэй байх, бодис солилцоо одоо эрчвчтэй болох ийм нойр сайжруулах амьдралын баяр хөөртэй байлгах ийм сайхан бүтээгдэхүүн бас орж ирж байна. Одоо тэгэхээр бас үүнээс гадна нөгөө эмэгтэйчүүдийн хувьд за 40 гараад ч юм уу те ер нь бол одоо бидний мэддгээр за 50 мавд өхөө тэрхээр цэвэршилт явагддаг гэдгийгсэн штэ. Гэтэл одоо цэвэршилтийн нас ер нь яг тэр одоо 50 гарын насандаа яг тохиолдож байна уу бас нас нь өөр болж байна уу тэр зүйл бас туслах болов. За тийм цэвэршилт гэдэг бол одоо эмэгтэй хүний хүүхэд гаргах чадвар л одоо зогсож байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэлтэй бэлгийн харилцаанд орч чадвар үргэлжилж л байдаг юм ярэл байдаг. Эрэгтэй эмэгтэйгөө ялгаагүй. А тэгэхэд энэ болохоор нөгөө цэвэршилтийн насныхан гэдэг нь ер нь одоо гормон буучж шүү дээ. Тэгтээ нойллог байгаа шүү дээ. Болоогүй. Тэр чинь 80 нас хүртэл явж идэг. 80 настадаа нойл нь ерөөдөө л эрс багасч байгаа. Цэвэршил гэдэг нь эрс багасхлаар нөгөө хүүхэд олж тээх чадвар нь л багасч байгаа болохос ш. Нөгөө харилцаанд орох чадвар л хэвээр байж байгаа шүү дээ. Ирэх нэг хэвээр л байгаа. За тэгэхээр энэ цэвэршилэн дээр нэг туулын анхаарах зүйл болоод өөр ихлээр эрэгтэй эмэгтэй ялгаагүй цэвэршиж байгаа. Хоёулангийн гормон бууж байгаа юм чинь. Тэгээд ирэхлээр нөгөө эрэгтэй хүмүүс байна харамслаа нэмзэг байдаг. 30 наснаас буур эрс буураад эхэлчихэж байгаа шүү дээ. Тэгээд 30-40 настай хүмүүс бол нь эрэгтэй хүмүүс бол бүр ингэж чадах нилээ суларцсан явж байгаа. Эмэгтэй хүмүүс бол 40 насаас суларч эхэлдэг байгаа. Тэгэхээр нөгөө харамсалтай нь өвөнөр нь эмээнэр нь үлдээд байгаа нөгөө 10 насны ялгаатай цэвэршилтийн процесс ингээд аажухан явж идэг. Эрэгтэй хүмүүс бол маш алгуур бодог учраас нэг онц мэддэг шинж тэмдэг байдгүй. Эрэгтэй хүмүүс эмэгтэй хүмүүс болохоор огцсон бодог учраас 50 орчим насндаа огцсон бодог учраас л эмэгтэй хүмүүс тэргийг төлхөө яриад явдаг. Аа эрчүүд болохоор бүр өө бүр амар ингээд баг болт нь өөрт нь айхтар нөлөө үзүүлэхгүй. Гэхдээ нөгөө яг амьдрал дээр 50 нас өрөөд ирэхлээр 40-оос 45-аас дээш 50-55 болоод ирэхлээр 60 энэ насууд бол маш эмзэг нас болж ирж байна. Яг тэгэхээр нөгөө нэг одоо нөгөө цэвэршилтийн бүх хам шинжүүд нь тод илэрдэг. Нөгөөх нь их мэдэрдэг, хүчтэй мэдэрч байгаа. Даралт нь ихсэх, үе мөчн нүвдэх, тэ, дархлаан сулрах, амьдралын итгэхгүй, нуруумгар, унж дорой болох, тэ, нэг амьдрал дуусчаад байгаа юм шиг мэдрэмж төрөх тийм юмнууд гараад ирдэг. Тэгэхээр энэ долоотой энэ мака маш сайн тусалж өгнө. Байгалийн одоо ухраас, байгалийн маш их тийм одоо үйл ажиллагаа дэмжих юмуд орц найрлах гайхалтай орц найрлах байждаг учраас амьдралын итгэх сонирхлыг нэмэхтэй энэ хичмич гэсэн байдал энэ дунд тасны хямралыг бол хөнгөн хэлбэр даван туулж одоо амьдралаа ирчвчтэйгээр авч явахад туслана. За нэгэнт нөө байгалийн жамын гормонууд ч нэрс багасчад нэлээд багасад ирж байгаа учраас одоо ямар нэгэн байдлаар бид нар гаднаас зөв зүйлийг нөхөх хэрэгтэй. Тэгэхгүй өөрөө үйлдэл чадхаа байчаад байгаа юм чинь. Тэгэхээр зөв зүйлийг нөхөж өгснөрөл
чанартай тэр 70 настай 90 настай хүмүүс чинь тийм мундаг явчих шít. Тэгээд гой гой энэ эми урмал ямар их ингэж мундаг хөгждөг юм бэ? Яасан мундаг юм бэ тий? Манай Монгол анга авахч гэсэн мундаг бүтээгдэхүүнүүд байдаг. За энэ аюрвед энэ эми урмал гэдэг чинь маш их олон мянган жил 5000 6000 жил хэдэн мянган жилээр туршигдсан юм бүтээгдэхүүнүүд. Одоо энэ макал гэхэд 2000 жилийн төвхтө бүтээгдэхүүн биш шүү тий. Одоо манай Монгол анх удаа орж ирж байна. Энэ хижмийн хич хэдэн зуун мянган жилийн төвхтө ийм алдартай дандаа хаадын жормор нөгөө баячууд тансагуд нь хэрэгжилжсэн ийм юмнууд энгийн эгэлжирийн ард иргэд бид нар хэрэглэх боломж гарч ирж байгаа гэдэг үл нэхэр гаталтай. Тэгэхээр урт насалж чанартай, ажиглалтай, урам зоригтой амьдрын үйл тэр бүхнүүд бүтээгдэхүүнүүд та бүхэн туслана. Тэгэхээр ийм сайн бүтээгдэхүүн оруулж ирж байгаа энэ бэлэг оюу талс компани даа бас их баяр хөөрмөөр санагдчих. Тэгээ харъг өнөөдрөөс таны ярианаас бид бүхэн одоо ер нь нэлээдэн жилийн өмнөөс л бид 50-50-50-ийн орц найрлагатай гэл тээ. Тэгээ яг юунд хэрэгтэйг нь мэдэхгүй мөртлөө нэг заавал за 50-50 л гэсэн юм чиг гэдэг байдлаар нэг сонгож хэрэглэх ёстой юм шиг ийм байлгалтай болчтой гэсэн бол өнөөдрийн хувьд бол бас их дараа тийм байна. 50-50 гэдэг нь уургийн молекул, нэгж молекул, маш жижигхэн. Тэгээд тэр өмнө орж ирсэн бактериуд сайн шөө энэ сайн бүтээгдэхүүн орж ирж байгаа гэсэн. А тэгээд тэр өмнөх бүтээгдэхүүнүүд бол бактерид ололж ярьжсэн. Бактерид бол эсийн тэжээл, эс мэн тэжээлийн хангалттай авахгүй болохоор эвдэрч мөхрөн түргэн нөхөн сэргээлт байхгүй. За ер нь 40 нас өргөд бол нөхөн сэргээлт муутай усуудаг бол хүний бие организм чинь 30% нь өгцөн байдаг гэж. Нөхөн сэргээж чадаагүй байдаг. Тэгээд 40% хүмүүс нэг хөшөрчих гээд а хэрвээ залуугасаа сайн зөв хоолдоор явж исэн усуд бол 30% нь алга болохгүй тий. Залуугаараа байгаад тахна шүү. Зарим усуд ингээд залуугаараа байдаг тий шүү. Тэд нар чинь их л өөртөө гавтаа байгаа шүү. Их л өөртөө хариуцлагатай амьдж байгаа шүү. Би тэгжэл бахархаж харддаг тийм усуд. Өөрийнхөө эрүүл мэнд биеийн төлөө бас тий. Маш их анхааралтай нимба хандчихна гэсэн. Хүний эс болгон хүн хэрэгтэй. Хүн 37.2 их найд эстэй. Тэгээ энэ 37.2 их 80 эсэндээ энэ хэрэггүй эс гэж юм байхгүй учраас эс болгондоо нэгт нимба хандаж чадсан усуд залуугаараа гоё тэр усуд руу би бол юм гоё өөрийгөө гоё авчиж хүмүүс хараад маш их бахархдаг. Ямар өөртөө хариуцлагатай өөрийгөө хайрлж хөндлөж чадж байна. Тэгээ өөрийгөө хайрлж өөрийгөө хөндлөж урт насалж ажиглалтай амьдрах сайхан да. За тэг ил яах вэ? Тэгээ бидний ярилцах цаг бас өндөрлөгдсөн байна. Тэгэхээр таныг бас үзэгчтэй хандаад нэг сайхан одоо энэ бүтээгдэхүүнийхээ тухай дахин танилцуулно гэж хүсэж байна. Тэгээ хоёул өндөрлөг өндөрлөө. Тэгэхээр үзэгчтэй хандаж хэлэхэд бол би ажиглалыг одоо хүн болгон хөшинч бай залууч бүх хүн ажиглалтай байх бүрэн эрхтэй. Таны ажиглалыг хэн ч хомслох эрх байхгүй. Та ажиглалтай амьдрахын тулд та өөрийнхөө эдэсийг хайрлах нэг бүрчилж хайрлаасай. Тэгээ өөрийнхөө эдэсэнд хайртай, хариуцлагатай. Бид нар бусдын төлөө ингээл буян хийнэ гэл Монгол хүний сэтгэх үед шүү дээ. Сайхан байна. Гэхдээ та бас эхлээд өөрийгөө хайрлаач. Та бүрэн бүтэн таны эрүүл мэнд бүрэн бүтэн эрүүл саруул байж ийж үр хөөхө тань ижил те найз нөхөд гэр бүлийнхээ хамт олонтой туслана. Тэм учраас эрүүл байхын тулд өөрийнхөө эдэсийг хамгийн сайн сайхан зүйлээр тэжээх болтугай. Тэгээ тэр сайн зүйлээр тэжээсэн таны эдэс таныг урт насалж удаан жаргах болтой гэж өрөөё. За маш их баярлалаа. Тэгээд таны ажилд бас амжилт хүсье. Мэдээж хэрэг маш олон одоо ингээд улсуудаар явж туршлах судлаа, эмчийн одоо хүрээнтэж төр тийм ээ, аж чаргалын одоо судлаачихаа хүрээнтэж төр олон зүйлсээ бас судалж илүү дахин одоо маш илүү олон бүтээгдэхүүнийг бас бид бүхэн танилцуулаарай гэж таднаас хүсэж байна. Тэгээд маш баярлалаа. Баярлалаа. Ингээ үзэгчдээ өнөөдрийн маань хамгийн ихний зочноор Бэлэг оюу талс компани эмч баясгалан оролцож та бүхэндээ за Монгол шинээр орж ирсэн бүтээгдэхүүнүүдийн тухай мэдээлэл хүргэлээ. Үзэгч та бүхэн дэлгэсэн дагавар гарч байгаа утсаар за бидний яриаггүйгээс одоо илүү дэлгэрэнгүйг асуумаар байл энэ хүү утсаар хандаж бас мэдээлэл авах боломжтой гэдгийг дуулгая. Үргэлжлээд кофе цай нэвтрүүлгийн дараагийн зочноор ирэх болзье.